Сайн уу, сайн уу, сайн уу. За, би энэ бичлэгийг хийх гэж бүр догтлон догтлон ирлээ. Ирлээ ч яг уу. Догтлон догтлон нөр ангил бодлаа. Гоё хэсэг гэх юм уу? Гоё цаг хугацаа. Хэлний болов. За, ямар ч гэсэн тийм байгаа. За, тэгээд яг юу хийх заяа гэхээр, юу хийх заяа гэхээр ер нь бол өөрийгөө л амар гоё баярлуулах гэж байна л да. Тэгээд хонхны баярын бэлэг гэдэг ер нь бол Солонгосоос бэлэгдсэн байхгүй юу? Гоё сайхан мейкап нүүр бодолд сонирхдог хүмүүстэд бол сайн амар гоё сонирхолтой гоё нүд хучирсан тэмчлэг байх болно. Оливиангаас болохоор нөгөө Монголд байдаггүй брэндүүдийн бүтээгдэхүүнөө захиалсан байхгүй юу? Тэгээд энэ үгэн хайрцаг дээрх болов гэсэн чинь нөгөө үлдээ ичт юм байна. Ингээд тараа. Үгэн Оливианг гэсэн юм хайрцаг дээр үлбэр хайрцаг дээр илүү сонирхолтой шүү дээ. Тараа. За, нийт хэдийн цэглэсэн юм бэ гэдэг вэ? За, ерөөсөө бүгдээрээ задлаж байгаа харъя заа ёо. Тэгвэл бүр 14 хоног бүр ямар удаан хүлээвэ? Бүр 14 хоног. Надад ер нь аль тэгэл элдв бүсийн өөр бэлэг гэж яхаар барыг энэ бэлэгнүүд л надад бол хамгийн гоё. Одоо тийм тэхэний юм байна. Ингээд нийтдээ 8 юм. Энэ яг юу гэж үнсдэх юм бол тэний бүр зөндөө удаан харсан. Гоё савлгаатай ямар гоё юу вэ гэж бүр хараад баясаад тэгээ би одоо задлах чинь ингээд минийх боллоо. Яа бүр гар марччих гэсэн юм да. Ямар гоё брэнд. Хамгийн гол нь савлгаанууд нь бүр амар супер хэлт юм. Ой, хэцүү юм бэ? Энэ ч гоё. Адаж бүр ингээд хайрцгийн нүрт амар гоё задлаад хайрцгийн нүрт хадгалмаар байгаа байхгүй юу? Хана гайхан дөвөр амар гой савлахтай. Хартаа. Йой, бүр нараа. Энэ нэг хэсэг угаасаа нэг ихвчлэн тийм амар глосон биш дандаа юм тийм мат харагддаг. Тэгтээ нэг амар хэтэрхий мат биш. Юу дүүлээд ир чинь. Velvet төрлийн бодгнуудтай. Тэнгүүтээ ерөнхийдөө бас нэг тийм нэг хэсэг яг нэг глосон бодолт гар. Классон юм бодол тренд талаас өмнө айгүй тийм бодолтой тренд болдог байсан шүү дээ тий. Тэр үед ерөнхийдөө айдолуудын мейкап артистуудын амар хэрэгэлдэг байсан юм урлын бодог юм лээ. Яг гоё үзүүлэлт бодоод явчих. Гэхдээ энэ болохоор нэг юм жоохон вайлу төрлийн ухраас жоохон арилахгүй байж магадгүй ч удаад би хамгийн сүүлд нь төрхөөд үзчихье. Одоо өөр юм классон бодол бодгнууд байгаа болохоор эхлээд тэднэрээ бодож үзээ дараа нь энийг төрж үзнэн дээр авах гэж бодчихлоо. За тий. Яа би бол зүгээр л уруулын бодлог тийм хацар өнгөлөгч гурван төр ингээд уусч хайлж хөтдөг хүн л дээ. Энэ бүр энийг гэхдээ би амар том байх гэж үзсэн ч юм жижигхэн юм байна. Амар олон өнгө тарагдаад байгаасахгүй. За энэ болохоор бас сая сүүл шинээр гарсан. Ингээд сүүлийн үед амар сүүлийн үед ч яг юу нь бол тренд болоод юу нь бол амар алдартай болоод удаж байгаа л да зүгээр Монголд л байдаггүй болохоос биш. Ингээд харуулвал харагдчих тээ. Я энэний бүгдээрээ тэн н амар алдартай, хацар өнгөлөгч н амар алдартай байхгүй юу? Задлаж үтцгээе. Хайрцаг мэрцэг нэвччихгүй хүн шиг гоё зовчихно. Цанцара. Итэр бүр амар ояг гоё дандаа цууны өнгөнөө заяа. Яа, бүр ёо энэ бүр гэрлэн таймер гоё харагдаж байна. 1 2 3 4 5 5 20 ширхэг юм байна. Одоо бүр ингэ хүрхэд чайран байх юм аа тий. Шинэ юм задлаа. Яг миний хүсдэг өнгөнүүд. Би дандаа ер нь бол бор өнгөөр бодхо болсон. Дандаа юм цайвар ягаа мага өнгөөр боддог болсохгүй юу? Тэнгүүт энэ харда дандаа гоё ягаан тэсний энэ цэнхэр саа энэ болохоор ногоон өнгө шүү дээ харагдаж байна уу ногоон саа тэгээл амар гоё чернелийн ягаан мага өнгөтэй бүр за за энэ тэнийг бол яг уу дараа нь гоё будж байгаа бичлэгээр гоё оруулсан дээр байх гэж бодчих. Санаатай ягаан өнгө амар хэрэгтэйс учраас
Тэгсэн бас юм хөөрхөн доороо юм хөөрхөн борон гэж хэсэ орлоо. 3C гээд энэ нэг хэсэг бас Монголд орж ирж байсан. Тэгтээ сүлд орж ирэх байлцсан юм уу? Энэ болохороо 3C-ийн сүлийн үед 3C-ийн дандаа нэг юм бас мэт value төрлийн урлан бодлогод гаргадаг байхгүй юу? Тэгээ сүлийн үед бас нэг трендд байгаа тийм клоусн гаргасан юм байлээ. Тэгэд энэ болохороо бүр амар гоё гялалцдаг гээд бүр бас яг сүлийн үед бас амар яг нэг сүлийн хэд хоног амар тренд л байгаа. Тара савлгаан угаас амар гоё юм гялалцсан гэлтгар байгаа сте. Задлаад удаж үтцгий. За энэ бол клоус юм чинь хурдан арилчнөө. Миний сонгосон болохоор юм угаасаа арай өөр өөр өнгөнүүдийг сонгох хичээсэн. Тэрэн долооноос харта ийм юм байна. За шууд бодоод үтцгий. Зэ харта. Аад ингээд юм клоус ингээлцдэг бодгоноос амар дуртаалаад байгаа. Үгүйс харалта ярьж бүр амар гоё гэлэлцэж байгаас тээ. Уулын бодөг маань яг иймэрхүү шаргалтуу өнгө байла. За ингээд буцаад харьцах нь нэгэд хадгална. Deep Potion. За ийм бас нэг юм шинэ брэнд гэж харсан. Тэгээд бас сүүлийн үед айгу тренд болоод байгаа юм билэ. Савлгааны амар хөөрхөн. Аа, ингэж татаж онгойлгоод байх юм ээ л дээ. Тэгтээ би гоё. Шавыг хайрлаад байх юм уу? Ингээд. Амар хөөрхөн аа, савна. Тавлгаан хөөрхөн нэг тренд болоод байгаа юм байна лээ. Тэгээ тийм учраас би өөрөө сонгож авсан. Аа, TikTok дээр яваад байгаа учраас сонгосон байхгүй юу? Тэгээд хуучин бас өмнө гарсан брэнд байсан ч гэж магадгүй шүү. За, тийм учраас буруу ирсэн гэж магадгүй. Зүгээр айлхаарай. Ийм гоё rose Аа гой зөөл өнгөтэй. Амар гэлтгэн хил төшийг гялалцдаг биш юм байна. Тэгтээ энэ болохоор амар гой юм чигшэл өгдөг. Амар зөөл өнгөтэй. Уруулыг ерөөсөд гэж амар нэг тийм велвет тийм шиг харагдаад байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө тийж хуурайшуулахгүй бас тийж амар гялалцахгүй. Тэгтээ бас хөөрхөн гялалцж гин баг зэрэг гялалцалтай. Тэгээд хөрхөн өнгөн аяга гоё юм зөөлөн юм байна амар тод биш. Би сүүлийн үед амар тод өнгөнд бас амар тийм дуртай биш байгаа даа. Аяга гоё зөөлөн өнгө дуртай байгаа. Тэгээд энэ харагдчихж байгаачлан ийм гоё зөөлөн өнгөтэй юм байна. Уруулын модг байсан шүү дээ тий. Тэдний брендийнхэн байна. Юу цахилаа? Санахгүй багч. Цурм өлөгчм болов. Цурм өлөгч л ахтаа. 02 номер юм байна. Зия. Айгу хүнхэн байна. Юу юм бол? Йоо, энэ хартаа. Йой. Савлгааг та нар хартаа бүр. Амар хүнхэн байгаад гэсэн шалтгаан нэг юм байна. Йоо. Энэ савлгаан бүр амар. Тэгээ. Oh my god. Эй, за би та нарт яг ингэж гэрлэн багсгах чад харуулъя за. Ийм. Ёо, бүр ямар хүрхэд чаар юм бэ ч дөө. Надаа яг иймэрхүү ягаан гээд ятсан өглөгч байдаггүй байхгүй юу? За, тэгээд энэ хар та. Бурхан минь гэж. Ёо. Ийм өвөрмөц, эдний брэнд амар юм гоё юм. Өвөрмөц, гоё савлгаануудтай тэгээд ингээд савлгааны амар гоё гаас тэгээд өнгөний хоорон амар цогцгоор гаас тэ. Энэ хоёрыг би дараа хэрглэнэ. Уруулыг нь бол бодож үзүүлнэ. Хацар өнгөлөгчийг нь зургийг авчаад хацар өнгөлнө. Тэгэхгүй бол бүр арай л хайрын бүр зургийг авахгүй л бол бүр арай хайрын байгаа. Цараа ямар хөөрх юм. Энд тэ амар том юм байна. За 04 номер гинэ. Poppy Freeze гэдэг юм номер. Энэ л хоороо нөгөө нэг за аль брэнийх вэ? Romandy-г үлөө. За жи би юу хийчих за энэ доор нь биччихье заа ёо. Romandy-х шиг санагдаад байгаа. Тэрний нөгөө охин брэнд гээд юм шинээр гарсан брэнд юм билээ. News гээд. За энэ брэндийн хацар өнгөлөгч нь амар гоё байсан. Цараа. Амар хөөрх юм бэ. Цараа ингэж онгойд юм байна.
Вау, ингэж дөрөв тишээ юм болдог. Амар хүнд юм бэ. Тэр амар их байх гэж утсан ч юм. Саван л айгүй хүнд юм байна л да. Ингэж таглагдд юм байна. За юм хэлбэр юу нээр сонирхолтой байгааз. Ийм юм байна. За бүгдээрээ одоо хацраа өнгөлөж үтцгээе. Ингээ хацраа өнгөлөж үтцгээе. Өрмөц бас байдаггүй өнгө. Заавал тэгэл яга эсвэл нэг юм юу гэж ахаар нэг юм жоохон өрмөц өнгөтэй сонгох гэж хичээсэн. Нэг тийм завсрын өнгө байгааз. Амар гоё юм. Юу юм бэ? Усан гэх юм уу? Сингэнсэн. Харта их тийм гоё. Яг зуных байгааз, зуны өнгө. Нэг тийм хитрхийн ягаарчул зун чи ингээд амар юу гадаг. Хацар угаасаа нөгөө халууцнасаа болоод улаадаг. Тэгээ тэн дээрээ нэмээд ингээд амар яга хацар өнгөлөгч тавьчихсангууд бас хитрхэж жоохон улаах гад байдаг талтай. Тэнгүүд энэ ч амар гоё юм сингэнсэн тарааж маргаад ч гэсэн янзтай. Та. Ном еппо. Ном еппо. Бас сүлийн амар алдартай байгаа. Фи бринг. Фи зүүнсэн. За сүлийн үед бас юм алдартай болоод байгаа энэ бренд. Энэ брендийн сүүл гарсан яг нэг клоус нь. Одоо бүр яг одоо алдартай байгаа хүмүүс яг TikTok дээр бичлэгнүүдээ хийгээд явж байгаа энэ бренд байгаа. Ийм бренд ч яг уу энэ нөгөө ийм клоус нэгаа харта. Найс. Амар гоо. Ох. Үнэн нэстэй амар гоё юм байна. Тэгэд ийм бас ийм нэг тийм жоохон зууралцсан, тийм байх тусмаа угаасаа класснууд амар гоё өнгөтэй гардаг байхгүй юу? Төгөөд хайцгаа. Йой. Ятчихд өнөр нь ямар гоё таатай юм бэ? Энэ ингээд та нарыг ингээд харж байгаачлаа. Гадна талын савн ингээд амар тод харагдаад байгаа. Тэгээ би бас яа таатай надаа арай сонь тод яа чирнэл яа дунг авчуу гэж бодоодсэн чинь бодонгууд тийм амар тод биш. Тэгтээ хардаа гялалцж байгаа та нар хардаа. Oh my god. Ёй. Ёо, би бүр ийм уралтаа гарах юм бол зүгээр. Бара хүн бол өмнө нь уралтаа гарах юм шүү. Хан буюу хамгийн гоё бүтээгдэхүүн гэж хэлж болно. Би бол энийг ер нь бол энийг бүр хамгийн түрүүнд одоо эдгээр ингэ сонгож авахдаа бүр хамгийн түрүүнд энийг сонгож авсан. Хайлайт руу ч юм бас одоо энэ зүйл үед айгүй гоё юм. Юу болчих вэ? Ийм бааман хэлбэртэй болсон. Тэнгүүд тэгэхээр илүү нэг амар гоё юм яг natural яг өөрийн гялалцж байгаа юм шиг л. Гэтэ одоо энэ хацар өнгөлөгч нэг амар гоё юм. Тасаа хацар өнгөлөгч учраас өөрөө амар гоё ингээ гялалцж байна л да. Тийм мод. За тэгээд ийм bomb бага highlighter. Энэ. За тэгээ одоо бүгд тэрэнг ингээ. Ой. Энд дэр харагдах уу? Харчин уу? Хайлайтер гэхэрэл нэг амар юм том ширхтэн амар юм ялч хүний тийм хайлайтер төгцсөн юм идээд идэж штэ тэ. Энэ болохоор зүгээр л яг тос төрөх юм шиг таардаа. Эсвэл гараараа төрөх юм болов уу? Надаа энэ гарт мэдрэгдэж байгаа юм гэсэн яа ингэ тос шиг. Нүгээр төрөх үү? Харчин уу? Oh my god. Зад.
Энд гэхдээ ийм байсан заяо. Нэг нь ийм саатай төрлөж байгаа. Тэгээ бүр ийм саагүй зүгээр ийм өнгөгүй юм шиг байсан. Тэгээд би болохоор өнгөгүй юм шиг нь болохоор арай нэг тийм жоохон гялалцахгүй болов уу? Саатанаас арай жоохон ийм саатай байх юм болов гэсэн чинь би болохоор энэ саатайг сонгосон баггүй юу? Тэгсэн ч гэсэн ерөөсөө тэгж амар ийм тийм саа өгөөд амар гялтганаад байгаа юм байхгүй. Нөгөө ванионы нүр шиг болсон байна. Ийм хайлайтер цаан чи гарсан байна үр. Йоо, та нарын юмний нүргээр да. Яг ванионы мейкап шиг харагдчихэнт хүн. Гялалцаж гялтганаа. Сүл төрхөж үзье гэдэг сурал мөдөг төрхөж үзье. Өнөр бас нэг өвөрмөц. Хамаагүй ер нь ерөөсөө тийм бараг гялалцдаг төрлийн юм байхгүй. Дандаа ийм velvet, matte ийм төрлийн угаса будагнууд гардаг. Тим брэнд юм байлаа. Тэ амар гоё юм. Амар гоё тийм зөөл өнгөтэй юм байна. Зөөл өнгө. За тэгээд одоо ингэ саяны нөгөөний хацар өнгөлөгчийн тавьчих юм бол ер нь л өнгөтэй амар гоё цогцох юм байна. Одоо жоохон нөгөө түрүүнийх чинь юм байгаа юм бор шаргал учраас энэ ягаан өнгөтэй цогцох гээд байгаа байхгүй юу? Сэтгэл санаа бүр сайхан болчих. Намайг гад чаргалтай болгох дэрөөсөө л амархан. Шинэ гоо сайхны бүтээгдэхүүн авч хөдөл хангалттай. Тэгээд надтай хамт хоёр нүдэд хувирсан өгтөдтэй баярлаа. Үзсэнд баярлаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа.